ардын намын дарга энх хөлт болон нийслэлийн Монгол ардын намын дарга сандуу түүний туслах Гамбаатар нар албан тушаалын 8 болон сонгуулийн мөнгө хэрхэн босгох талаарх төлөвлөгөө ярьж байгаа бичлэг олон нийтэд тархсан юм а. Тус бичлэгийг энэ сарын 17-ны өдөр Twitter хаягнаас олон нийтэд цацсан байдаг. Тухайн үед бичлэгийг 598 хүн үзжээ. Тэгвэл нийслэлийн арчилсан намаас тус бичлэгийн үнэн бодит хэсгийг шалгуулахаар холбогдох байгууллагуудад хүсэл төгсний дагуу ийхүү мэдээлэл хэлээ. Эдгээр байгууллагууд бидний үсгийн дагуу нэг чалгаад энэ бичлэг бол үнэн бодтой бичлэг юм а гэж ингээ гурван хуудас бүхий. Ийм гурван хуудас бүхий. Хэргийн товч байдал шинжилгээнд ирүүлсэн зүйлс үйлчлэг шинжилгээ тэгээ эцэс дүгнэлтээр гаргасан байна. Тус бичлэг зацагдсан даруйд нийслэлийн Монгол Ардын намын дарга сандуу бичлэг үнэн болохыг баттатгсан ярилцлага өгсөн байдаг. Гэсэн ч Монгол Ардын намын зүгээс бичлэгийг гэрс үүсгэж энэ бол эвлүүлэг гэсэн мэдээллийг хизээр байгаа юм. Хамгийн гол нь тус бичлэг зацагдсанаар ажлаа хийгээд явж байгаа олон төрлийн албаагчдын нэр хүндийг цэвтүүлсэн үйл явдал боллоо гэж нийслэлийн ардсан намаас үзэж байна. Ийм босромаг ингээд төрлийн албыг үнэлж төрлийн албыг төрлийн алб биш болгож ингэж байгаа энэ хүмүүс бол улсын хариуцлага хүлээгээд явах хэрэгтэй. Энд бол мэдээж Монгол Ардын намын жирийн гүчүүд бол уруугүй. Хамгийн гол нь таа бүхний итгэл хүлээлгээд ингэж явж байгаа хүмүүс чинь энэ төрлийн албыг худалдчихжээ. Энэ намын чинь нам биш болгочихжээ. Тийм бол жирийн гүчүүд энэ хүмүүстэйгээ хариуцлага тооцох байх. Нийслэлж 60 тэрбум төгрөг босгоно гэсэн энэ ноцтой иш хүргүү яраанд заавал хариуцлага тооцох ёстой гэдгийг өнөөгдөр хотын дарга мэдгдсэн. Үүнтэй зэрэгцээ нийслэлийн ардсан нам энэхүү бичлэгийг хууль эллийн байгууллагын яралтай шалгаж нэр бүхий хүмүүст арга хэмжээ авахыг аль ёсоор мэдгдсэн юм аа.